Писо амттай бас хүчтэй. Танилцээ чамаа хэн гэдэг вэ? Ад заяа. Ад заяа хэдэн настай вэ? 6 настай. 6 настай. Нэгдүгээр анги сурдаг уу? Нэг. Нэгдүгээр анги сурдаг тийм ээ? Тийм. Одоо ямар хичээл үзэж байгаа вэ? Ямар үсэг үзэж байгаа юм? Үсгээ за дууссан уу? Дуусаагүй. Дуусаагүй арай дуусаагүй тийм? Манай хамгийн сүүлд ямар үсэг үзсэн? Багш нь хамгийн сүүлд ямар үсэг заасан нэ за? Юу үсэг заасан уу? Гү. Тэр. Тэ. Тэ. Тэ үсэг үү? Тэ. А цэцэг гэж ордог цэ үсэг мөн үү? Тэ. За. Тэгээс цэдэн содном гэж ордог тэ үсэг чинь. Тэ. Тэ. Нааза чи хайртай гэр бүл болон дотны хүмүүсээ бид гурав танилцуулаач. Манай авиг Эрдэм Мэлэг гэдэг, манай ээжийг Салман Заяа гэдэг, манай аниг Намун Заяа гэдэг, манай Төгслөн Баяр гэдэг. Тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ хайртай шүү гэд мэдчилээд шүү дээрээ. Аав ээж эмээ уудаа хайртай шүү. Ах эгчтэй багштай ангийнхандаа бүгдээр нь хайртай шүү. Тэгээд яг манай найзаа хайртай дотныхын хүмүүсүүд нь бүгдээрээ мэдхийг сонсон баха. Одоо энэ мэдхийг зориудаад гоё дуугаа дуулаад идэх үү? За. Үзэг барьсан тэр хангарт мэн үг холбох аргыг засан багангийн багштан баярлаа. Балчирхан би чинь бичиж сурлаа. Багангийн багштан баярлаа. Балчирхан би чинь бичиж сурлаа. Ухаан сэрсэн болын санд мэн тободох аргыг засан багангийн багштан баярлаа. Балчирхан би чинь бодож сурлаа. Багангийн багштан баярлаа. Балчирхан би чинь бодож сурлаа. Үсэг дансан саруулад мэн зөвөн шах аргыг засан багангийн багштан баярлаа. Балчирхан би чинь уншиж сурлаа. Багангийн багштан би хайртай. Хайртай. Тэгвэл яг багагийн багш хайртай үстэй найзаа. Хайртай. Хэрэг хайртай, зүйтэй хайртай юу? Хайртай. За тэгвэл одоо багангийнхаа багштай зориулаад шүлэг уншиж өгье те. За тэгээ шүлэг уншия. Урам хайр хүмүүсээ бие биендээ урам хайр хүсэл зориг бадрах халуун дулаан үг хайрал анх улд орж яваа алдраа жохон хүүд аал хараа гэж дэм хайрал эрдмийн өсөг хэлэхэд суугаа сургуулийн жаахан охинд эрдэмтэйхэн болно гэж урам хайр хүмүүсээ бие биендээ урам хайр анхныхаа талан аваад баярлаж байгаа хүүнд аавын хүү эр хүн болтё гэж шан хайрал өндөр нас дарлаа гэж гонсхий цууга буурал өвөө та ануухан байна да гэж урам хайрал хүмүүсээ бие биендээ урам хайрал хүч тэнхэл өгөх бүлээн дулаа сэтгэл хайрал. Баярлалаа. Ямар гоё шүлэг уншваа. Тийм байна. Би биедээ урам хайрлаж байгаа ёстой байж тээ те. Хэлгүй яг уу. Найзаа. Чи нэрээ тамуудад ямар мэрэгжилтэй байгаад ингэж чинь. Хүмүүс урам хайрладаг хүн болох уу? Тийм, эмч болно. Эмч болоо те. Таны би эдгэрнэ гэдээ урам хайрлан тийм ээ? Тийм. Тэгээд эдгэж өгөөд бүр их урам хайрлан тийм ээ? Тийм.
илүү яг уу. За дээр намайг 3 талангууд нүдэ ань штэ. За. 1 2 3. Манай найзын урд бэлэг гарч ир. Апи дапи дүүги бог. Гоё юу найзаа? Гоё юм. Чамайг аав ээжийнхээ үгэнд сайн ордог. Тэгээд мундаг сайн багшуулаарай гэдэг ийм гоё бидлийг өгч байгаа шүү заа юу. За. Имч болох гэж байгаа штэ бонго. Имч гэсэн штэ. Бонго чи үний ярьсан. Би чамд урам харилж байна. За найзаа. Чамд нарган хүүхдээ тоглоомын төв 1 цаг өнгөө тоглох эрхээ бичиг. Тэгээд бас хүүхэд бүрийн мөрөөдлийн жимс писаундаг бэлгэлж байна. За ингээд найзаа. Баярлалаа. Баяртай. Сайн найзаа. За. Анилцээ чамайг хэн гэдэг вэ? Чамайг ингэчин гэдэг. Ингэчин хэдэн настай вэ? 5. 5 настай ингэчин хаа сурдаг вэ? 15 дугаар цэцэрлэг. 15 дахь цэцэрлэгийн багшийг хэн гэдэг вэ? Мөнгөн туяа. Монгол даяа багш нь дуу заасан уу? Заасан. Ямар дуу заасан? Зөндөөдөн дуушуудыг заасан уу те? Тэ. Тэгвэл одоо тэр зөндөө олон дуу шүлгнийхаа нэгийг биднэрт зориулаад дуу дуулаад өгөөч төгөө. За. Аваа би нар дурлаа айлтхан болж байна. Ээжээ би нар дурлаа айлтхан болж байна. Дэвтэр дээр зурсанаар дэлхий дээр манцанаар уваас ижил хоёр нар урдурдаасаа харсанаар ахаа би нар дурлаа айлтхан болж байна. Игчээ би нар дурлаа айлтхан болж байна. Дэвтэр дээр зурсанаар дэлхий дээр манцанаар уваас ижил хоёр нар урдурдаасаа харсанаар. Баярлалаа. Одоо харин багшигаа зааж өгсөн шүлгийг өшөж өгөөч. Сүлгүй болсон огтор хулгай сүрхийг тогтуугин найз олондоо агсан тавьж надад зүмөрг гэвэ тэгээ чашин бүр давж тэнэг мөрийг чанаа гэвэ эргэтэн сүүлээ түүнээс авч эргүүлж өрдөө залган гэвэ ятгаад яарч үгүй явна гээд туйлаад үржээ хоройд яарч үгүй хорих саадыг туйлаад гаржээ өрөндөө хулганы муур ахаа өншгөө инхрэлэн өгчжээ багшаа юу миний хонхор баяртай байна гэж хэлжээ өмхөж орхижээ. Баярлалаа. За чи аав ээжигээ танилцуулаад хэн гэдэг үү? Манай аавыг наран цогт гэдэг, манай ээжийг адан цэмэг гэдэг. Манай найз дүүтэй юу ахигчтай юу? Дүүтэй Дүүг нь хэн гэдэг үү? инх нараа. Хаа тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ хайртай шүү гэж мэдсгээд шүлээрэ. Ээж авдаа хайртай шүү, дүүтэй хайртай шүү. Хаа манай найзын мэдсгээ бүгдээрээ хүлээж аваад баяртай байгаа хаа. Найзаа чи томуудад ямар мэрэгчтэй болох вэ? Имч. Тэгдгүү яг уу мундаг сайн юмч одоорой заа юу. За. Босод олон найзлынхаа адилаар мундаг сайн амж одоорой заа юу? За. Яа, одоо харин намайг 3 толгоор нүдэ харин штэ. За. 1 2 3. Манай найзын урд бэлэг гарч ир. Апи дапи дүүги бог. Найзаа чамайг аав ээжийнхээ үгэнд сайн ордог. Тэгээд мундаг сайн охин болоорой гэдээ энэ бидлийг өгч байгаа шүү заа юу. За. Тэгээд бас нархан тоглоомын төв 1 цаг тоглох эрхийн бичиг өгч байгаа шүү за. За. Тэгээд бүгд бүрийн мөрөөдлийн ам писа ундааг бэлгэж байгаа шүү заа юу? Писа ундаага амтрхан уугаад өндөр болоорой заа юу? За. Писа ундаа өндөр болгодог гэсэн штэ найзаа. За. Яа, за ингээд манай авьяасны багчууд нэвтрүүлэг төрөлцөн ярьж оролцсон. Маш их баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу найзаа? Сайн. За танилцъя чамайг хэн гэдэг үү? Намайг наран зүүн гэдэг. Тэгвэл авьяасны багчуудын төлөвтэй ямар авьяастай ярьсан бэ? Дуу шүлэг бүжиг. Тэгвэл дуугаа дуулаарай найзаа. А э и а о алт номын толхуура. А э и а о аю ханы шалгуура. Маме ми мамо уярах шитурлаа. Монгол Чингис маань духай удмаа бичиж сурлаа да. Монгол Чингис маань духай удмаа бичиж сурлаа да. Баярлалаа. Ямар өгөрмөц гоё дуу бай тэ? Үнээр гоё дуу байна шүү. Урдны юус энэ дуу сонсож байгаагүй байна.
Чи чамд багшчин зааж өгсөн үү? Тий. Ястаа гоё дуу байна. Би бас тэгж байгаа энэ дог сурна гэж бодож байна. Тэглгүй яг уу би ч гэсэн бас сурна гэж бодож байна. Найзаа, одоо чи шүлгээ уншаад өгөөч. Таатай хүү адхар бахан бидээ адаа зөрүүтантай тун хавар сэтгэлдээ таатай хүү гэж байдг нь улаан луван аламжимсыг угаалгүй иддэг гин учлаж ээж нь хэлэхэд уусаж хэлдэг зантай гин зөрүү таатай ингэдэж зөндөө хангаар өвдөд идэвхгүй болохоор юмч тусдээ тэргэн дусмалч тэрхэн зуур ирээд тодорхой анш татаж гинэ. Баярлалаа. Ээжийнхээ үгэнд ороогоос болоод өвчин туссан байх шүү дээ тий. Манай найз ээжийнхээ үгэнд сайн ордгоо. Ордог. Бид бүхэн ээж аавынхаа үгэнд сайн орж байгаа гэдэг шүү тийм ээ. Тэгэлгүй яг уу. Манай ээж аав нар биднэрт дандаа л сайн сайхныг хүсэж, сайн сайхныг зөвлөдөг шүү дээ, тийм ээ? Тэгэлгүй яг уу. Найзаа, одоо харин бүжгээ бүжгэх үү? Миний бүжиг бол танистай бүжиг. Яа. Найзаа, энэ саяны бүжгээс бүжиг чинь ямар нэртэй бүжиг гэлээ? Танистай бүжиг. Ямар ардын бүжиг юм бол? Мэдгүй. Танилцсан гэдэг юм байна тий? Үнэхээр гоё бүжиг байна. Ийм гоё бүжиглж үзүүлсэн чамд маш их баярлалаа. Баярлаа. Найзаа, одоо чи гэр бүл болон хайртай дотныхоо хүмүүсийг танилцуулаач. Манай гэдэнат гэдэг манай Пицки магш ээжиг минь амглан тогтох гэдэг татварын байцаагч. Та манай найз дүүдээ юу ахигчтэй юу? Утгагүй миний дүү гарах гэж байгаа. Тэгвэл хайртай аав ээжтэй мэдтэй шүү дээрээ. Аав ээжтэй хайртай шүү. Ээж өмөө өвөөтэй хайртай шүү. Багштай хайртай шүү. Ангийнхантай хайртай шүү. Манай найзын мэддэг хайртай дотны уусууд нь бүгдээрээ хүлээж авсан баха. Манай найз том болоод ямар мэрэгчтэй юм болох вэ? Яруу найрагч. Ямар гоё мэрэгч бэ? Эсвэл гоё мэрэгч сонгосон байх шүү. Яруу найрагч болохын тулд маш их ном унших ёстой тийм ээ? Тийм. Чи зөндөө олон ном уншаарай заа юу? За. Яа, одоо намайг гурлуулахаар нүдэ анираа. 1 2 3. Манай найз юу бэлэг гарч таби дүүги бог. Оршаад байгаа. Чамайг харсан бол арчлаа. Найзаа, чамайг аав ээжийнхээ үгэнд сайн ордог тэгээд мундаг сайн яруу найрагч болоорой гэд энэ бэлгийг өгж байгаа шүү заа юу? За. Тэгээд бас нархан тоглоомын төв нэг цаг тоглох ихийн бичиг гэж байгаа шүү. Тэгээд бас бүгд бүрийн мөрөөдлийн жимс PC ондог өгч байгаа шүү заа юу? За. За баярлалаа. Баярлалаа. Хүүхдүүдээ бидэн дээр зочин ирсэн байна. Пизза! Миний тухай мэдмээр байна уу? Тэгэлгүй яах вэ? Дуртайа. Хүүхэд бүхний дуртай юм да. Догон жимс амттай. Бүгдээрээ тоглоцгоё. Амттай бас хүчтэй. Пизза! Листья пожелтели, птички улетели. Осенью, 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 осенью.
Лужи на дороге, холодно пороге. Осенью, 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 осенью. Теплые сапожки не промут на ножки. Осенью, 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 осенью. Хмурая погода, грустная природа. Осенью, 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 осенью. Баяргий. Ямар гоё дуулт юм бэ? Энэ дуугийн хэн зааж өгсөн? Манай дууны багш. Дууны багш нь ямар гоё дуу зааж өгсөн юм бэ? Тэ Монго? Тийм байна. Үнэхээр гоё дуу зааж өгсөн байна шүү. Найзаа чамайг хэн гэдгөө? Намаа инхчин гэдэг би 7 настай. Бэлгхаан сургуулийн 2-гийн анги. За тэгвэл манай найз шүлдгээ уншаарай. Би Монгол хүн англиин удаа байгуулсан малчны гэвт түүсэн би атархэ нутга үлгийн минь гэж боддог. Зинхэн манан сунгалсан асын бараа шитэд зинхэн сайхан нутга сэтгэл бартам хахад үлээж байгаа сайлан үнсээч байгаа юм шиг өшөөлт ээжи минга илээч байгаа юм шиг энэрэнгүй сайхан санагтад элхий зүхмийн тогтол хосгүй баярын үлмэс хоёрын нүдийн минь бүхдэг. Баяргий. Найзаа хайртай аав ээжигээ танилцуулаад хэн гэдгөө? Манай аавыг ан зориг гэдэг, манай ээжийн мөвчин гэдэг, манай эгчи зингүүцэн гэдэг, манай эмээг цэн ядам гэдэг. За тэгвэл хайртай гэр бүлийнхэнтэй хайртай шүү гэдэг мэдчилгээ жишээлээрээ. Аав ээжтэй хайртай шүү, эгч эмээтэй хайртай шүү. За манай найзын мэдчилгээ бүгдээрээ хүлээж аваад баяртай байгаа тийм ээ мочхоо. Тэгэлгүй яг уу. Үнэхээр их баярлж байгаа. Хайртай охин мэдлэгээ төвшүүлэхээр ер нь хүн болгон баярлдаг байх тийм ээ? Тэгэлгүй яг хайртай охин, хайртай хүүхэд нь хүүн мэдчилгээ төвшүүлэхээр бүгдээрээ баярлгүй яг уу. Тэгэлгүй яг уу. Найзаа чи том болоод ямар мэрэгчлээ болох вэ? Би нүдний эмч болсон, дээрээс нь би загвар өмсөж бас зураачин. Ярих гэж бодох уу? Үгүй. Манай найз бас нэг найзтай адилхан мөрөөдтэй юм тийм ээ. Тий. Тэр бас эмч болоод загвар өмсгч болоод ярих гэж болно гэсэн баггүй юу? Чи тэгсэн чинь эмч болоод загвар өмсгч болоод зураач болно гэсэн тий? Манай найз гоё зурдгөө. Гоё дуулдаг. Гоё зурдгөө. Зурдаг. Би өшөө дуулсан, дээрээс нь өнсөг таалгана. Зодгоо дуугаа дуулъя л та. Баби хөхөлтэй бамбашандэ бондгоо тоорэ бүтээрээ ядарчээ. Том жижиг тоглоомоо хуваагарэ. Томоогүй жаустай тоглоомоо хуваагарэ. Бошо туулай бууслам би машин дэлгээ туулай. Том жижиг тоглоомоо хуваагарэ. Томоогүй жаустай тоглоомоо хуваагарэ. Өнгийн хөхөн тоглоомод өдөржин тоглоод ядсан байх та. Том жижиг тоглоомоо хуваагарэ. Томоогүй жаустай тоглоомоо хуваагарэ. Баяргий. Манай найз нь бид гурийн дуулж үзүүлээ тийм ээ. Тийм байна. Манай найз тоглоомоо хураад юм байна тий? Тэг. Ямдаг юм байж дээ тэгвэл тий. Тийм байна. За одоо ансгой даалгая. Хахад хүн шиг байхад ус шиг Цас. Мөн. За. Би таачлаа. Баяргий өртөө. Ахад нэг аншиг байгаа. Хахад хэн хацхад хол Гарын ялга. мөн. За. Үнэхээр гоё өнсөг таалгасан найзтай баярлаа. Баярлаа. Баяргий. Оройс гоо би таалдаа. Байхгүй. Баггүй бо. Байхгүй. Ганцыг таалгаж л та. Чи ямар өөдгүй юм бэ? Бажууга нөгөө нэг манай найз түрүүний өнсгийг нэрээ таалгаач. Ямар? Ягаад нөгөө нэг гэрийн тухай Чи таалга. би марчаад байна. Яа, багаар зэлтэй байгаад өөрөө санахгүй
шүү. За юу? За. 1 2 3. Манай найзууд бид гарч ир. Аби таби дүүги бог. Тараа! Хоёрын Гоё байна. чамайг аав ээжгаа өгөн цай ордог мундаг охин болохоор чи энэ гоё бэлгийг өгж байгаа шүү. За юу? За баярлалаа. Нарган тоглоомын төвд 1 цаг тоглох эвхийн бичгээр бас бэлгэлж байгаа шүү. Тэгээд хүүхэд бүрийн мөрөөдлийн жимс PC ондаг бэлгэлж байгаа шүү. За юу? За. За ингээд манай авьяаслаг багчууд нэвтрүүлэгт хөрөлцөн ирж оролцсон маш их баярлалаа. Баярлалаа. Баяртай. Замбаны найзаа. Сайн. Манай найзыг хин гэдэг вэ танилцъя. Намайг Батамгайлуунаа гэдэг. Халууна эдэн настай вэ? 4 настай. Манай найзтай том болсон юм байна шүү дээ. Тий. Манай найз авьяаслаг багчууд нэвтрүүлэхдээ ямар авьяастай ирсэн бэ? Би шүлэг уншин дуу дуулан ансаг таалгана. Таадаг шүлгээ уншаарай найзаа. Алтаар салахгүй цаг гэрдэн ахаад алдахгүй нас эрдэн ангай цухаар ажиллаж төслийг хөргөлдөлээ дуусныг хөргөл эрдэм зүгээр сухаар зүлгэцэр зөрөө явхаар сонсоцор намын ясын мэдвэл намхан тамаатай алдаг төрийн ясын мэдвэл төлөв төвшин болдог. Баярлалаа. Ямар мундаг уншдээ бэ? Одоо дуугаа дуулаарай. Артнаа мандхийг авэжтэйгээ зүг харсан өөрөө бүхнийг сурахаар өглөө эрт баслаа найзаа намайг хараарай надан тагалцорья хүмүүсээ биднийг хараарай хөрхөн бүтгээ бүжээ өглөө мандах нарыг өвөй мэтгээ зүг харсан өөрөө айлын мамутай тоглохоор өглөө эрт болсон найзаа намайг хараарай надан тагалцорья хүмүүсээ биднийг хараарай хөрхөн бүжээ Баярлалаа. Ямар гоё дуулд юм бэ манай найз чинь. Тийм байна. Стам мундаг дуулд юм байна те. Ийм мундаг дуулд юм чи аав ээжигээ танилцуулаарай хин гэдгөө. манай абиг Батман гингдэг манай ээжийг мөг цэцэг гингдэг манай дүү гэрлэн гингдэг манай өвөг дондог гингдэг манай эмэг атхан цэцэг гингдэг манай нөгөө эмэг шүүрэ эмэг гингдэг би аав дээртэй би дүү дээртэй би ээж дээртэй би өвөө дээртэй би эмээ дээртэй би нөгөө эмээтэй хайртай. За манай найзын хайртай дотны уулзууд нь бүгдээрээ мэдлэгийг хүлээж аваад баярлж байгаа баха. Одоо нэг янсгаа таалцах уу? Тий. Тэгээ. Уулан дээр улаан цэцэг ургалаа тэр юу вэ? Цэцэг. Биш. Нар. Биш. Мөн. Монголээ би даацсан. Амжуултай баярлалаа. Өөрөө янсгаа байна уу? Байхгүй. За. Манай найз том бодоод ямар мэрэгчтэй юм болох вэ? Багш. Мундаг сайн багшуулаарай. За юу? За. Одоо намайг 3 талангууд нүдэ байна шүү дээ. За. 1 2 3. Манай найзууд бид гарч ир. Аби даби дүүги бог. Нүдэ нэгэрэ. Гоё юу? Гай. Чамайг аав ээж хоогийн сайн урд болохоор энэ гоё бэлгээ өгч байгаа шүү. За юу?
За. Тэгээд нархан тоглоомын төвд 1 цаг тоглох эхийн бичиг бэлгэлж байгаа шүү. Тэгээд Pocketборын мөрөөдлийн жимс Писа. Ундаад бэлгэлж шүү. Заа юу. За. Манай нэвтрүүлэгт хүрэлцэн гэрж оролцсон маш их баярлалаа. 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 Баяртай. Сайн байна уу найзаа? Сэн. Та танилцчих чамайг хэн гэдэг вэ? Ундрия. Хэн гинэ? Ундрия. Хэдэн настай вэ? 6. Том болсон юм байна шүү дээ манай найз чинь. Хай сургууль сурч байна. Нэгийг. Хай сургууль. Сургуулигаа хайгийг арай мэддэг юм байна те. Тийм. Манай найз онц сурж байгаа үстэй. Тийм. Манай авиасны багчууд нэвтрүүлэгт маань ямар авиастай ярвэ? Дуушлаг ансаг. Тэгвэл дуугаа дуудаарай найзаа. Хүүхэд бүрийн эдүүд хүүхэд бүртээ сайханда гэлээч миний төрсөн эд ганцхан надаа сайханда миний ээжийг сайхан ээж манай дэлхийд байхгүй дээ. Ээж минь надаа нар юм да, ээж чинь чамдаа нар юм да. Индэглэлийн нартайгаа гинхэрсэн мөр жаргая да. Баярлалаа. Ямар гоё дуулт юм бэ? Ийм гоё дуулт юм чинь шүлгийг бол бүр гоё уншдаг байх те. Тийм. Одоо гоё шүлгээ уншаадаг гэж. Аргалын утаа баргасан малчныг артарсан байх. Атэрхээр нутгаа үлгийн минь гэж атэрхээр нутгаа сэтгэл батган хараад үлээж байгаа сэлгэнд үсэж байгаа юм шиг өшөөл дэжэнгаар илээж байгаа юм шиг энерги сайхан санагтай дэлэг зүрхмийн тогтол хосгүй баярын нулимс хоёр нүдийн миний практик. За баяр хүргэе. Баярлалаа. Ундрия. Чи аав ээжигээ танилцуулаад хэн гэдэг вэ? Манай аавыг баасан дав гэдэг манай ээжийг мөнгө жаргал гэдэг манай эгчийг Биндарья гэдэг манай ахыг орго гэдэг. Тэгвэл хайртай гэр бүлийнхэнтэй хайртай шүү гэлчээрэй. Аав ээжтэй хайртай шүү, эмээ өвөдөө хайртай шүү, ах эгчтэй хайртай шүү. Манай найзын минжтэй дөнгөж цай бүгд хүлээж аваад баяртай байгаа хаа. Илгөө яг уу. Найзаа чи том болоод ямар мэрэгчлээ байгаа тий? Захирал ална. Ямар захирал болох вэ? Сургуулийн захирлуу. Үгүй. Ой, мөнгөтэй баян компани захирлуу. Тийм. Чи мөнгө дуртай юу? Дуртай. Юу дуртай вэ? Өөр гоё чихэр жимсэн дуртай. Өөр юу дуртай? Өөр Би лав тоглоом дуртай. би тоглоом дуртай. Тэгээ бид бүхэн дуртай мэ яриад байгаа өнөөдрийн нэвтрүүлэг хүрдэхгүй байх тийм ээ. Тэгэлгүй яг уу. За ингээд найзаа том компани том захирлуулаарай заа юу? За. За ингээд. Одоо намайг 3 таадангууд нүдэн анаа шүү. За юу? За. 1 2 3. Манай найзаа хажууд бэлэг гарч ир. Аби даби дүүги бог. Таалагдчихэв үү? Таалагдчихэв. Энэ бол том компани том захирал болох гэж байгаа Ундриягийн бэлэг шүү. За юу? За. Тэгээд бас нархан тоглоомын төвд 1 цаг тоглох эхийн бичиг. За. Хүүхдбөрийн мөрөөдлийн жимс Писа. Ондаг бэлгэлж байгаа шүү. За юу? За. За ингээд найзаа манай нэвтрүүлэгт оролцоод маш их баярлалаа. Баярлалаа. Баяртай. Хүүхдүүдээ бидэн дээр зочин ирсэн байна. Писа! Миний тухай мэдмээр байна уу? Тэгэлгүй яах вэ? Дуртайраа. Хүүхэд бүхний дуртай юмда. Догон жимс амттай. Бүгдээрээ тоглоцгоё. Амттай бас хүчтэй. Писа! Сайн найзаа. Сайн. Танилцээ чамайг хэн гэдэг вэ? Алтуйг. Алтан оёг хэдэн настай вэ? 5 настай. 5 настай. Мундаг авьяастай үстэй. Одоо доод болохоо. За тэгээ. Дуугаа дуудаарай. Өвөө намайг дуудла зөндөө олон чихэр өглөө. 1 2-ын нилээсгийн далтилээ. Аяя. Тэр чихэр амттайхан чихэр байлаа. Аяя. Тэр чихэр айгүй гоё чихэр байлаа. Гинцэрээ тартал гэртээ би унтаж байлаа. Чимээг үхэн хэвтлээ чихэрэд мэ санагдлаа. Аяя. Тэр чихэр амттайхан чихэр байлаа.
Аяа. Тэр чихэр айгүй гоё чихэр байлаа. Ирээ алагцаастай элдвэнзийн чихэр байна. Алуунашаа аваад тэр аммаалгүй идээд чихэндэргүй хүүхэд байл чихээ бүглөө сууж бай. Харин бид бүгдөө хажиг дуртай шүү. За баярлалаа. Баярлалаа. Ямар гоё дуулт юм бэ? Бас ямар гоё хувц өмсөө вэ манай найз чинь. Харин тий энэ хувцсыг чи хаанаас авсан? Майкваа авчихсан. Ямар гоё юм бэ? Чи аюу одоо энэ дэлхийн хамгийн гоё хослолтой хөвгт баг тий? Хэмээ багаа. Тийм байх. Манай найз үнэхээр гоё хослолтой юм чинь. Тий? Найзаа одоо чи гоё шүлэг уншаад өгөөч. За, эвсгэр ногоо навчир шаарлаг нэг хоёроо газар унсаар хэрэн гой нүцгэн шалтаж зээрэн шилбшиг мөчрөн шаргалнаа хөнгөө соног хүүд нэмсэр хонгор намар холдон одноо өрсөн хүүднээ сүрдэж өмсөн дээлээ модод тайлж газар ихээ тэр уцаараа гайгүй сайн дулаалan үчнаа. За баярлалаа. Баярлалаа. Найзаа одоо чи гэр бүлийнхнийгаа болон хайртай дотны хүмүүсээ бид гурав танилцуулаад өгөөч төгөө. Манай ээжиг Бурмаа гэдэг би хоёр эмээтэй. Манай нэг эмээг Өгши эмээ гэдэг. Нөгөө эмээгийн Даваасан гэдэг. Манай өвөг Шигтэр Сүрэн гэдэг. Манай акаг Мигага гэдэг. Манай нэг Цэнэна амаана Таагэна гэдэг. Манай найз дүүтэй юу? Дүүтэй. Дүүг нь хин гэдэг үү? Би хоёр дүүтэй. Нэг нь нинжадгэр, нэг нь болдой гэдэг. Тэгвэл хайртай гэр бүлийнхэнтэй хайртай шүү та нартай гээдээрээ. Ээжтэй хайртай шүү. Эмээ өвөтэй хайртай шүү. Ах эгчтэй хайртай шүү. Дүүнэртэй хайртай шүү. Манай найз хайртай дотны гуйсууд нь бүгдээрээ мэдчлэн хүлээж аваад баярлж байна хаа. Юу яг уу? Стаг баярлж байгаа тийм ээ бонго? Тий. Гэтөөе чи том болоод ямар мэрэгчтэй болох вэ? Цагтаа олно. Супер цагтай болох уу? Манай найз чи супер цагтаа болоод Бэтмен шиг ста мундаг зодтолдог цагтаа болох байх та тий? Хамаардаг бол нисээд. Нисдэг цагтаа болох юм уу? Яа за мундаг цагтаа болоорой. За одоо харна ба 3 толгоор нүдэн нэрэн шүү. 1 2 3. Манай найз бол бэлэг гарч ир. Аби дүүги бог. Оё. Хоёр. Таалагдсан. Таалагдчих. Гинтийн бэлэг ба чадсан уу? Энэ бол миний гинтийн бэлэг байдаг найзаа. Тэгэлгүй яг уу. Тэгээд найзаа чамд нархан хүүхдэд тогтоомын төвд 1 цаг өнгөө тоглох хэрэг. Хөгт бүрийн мөрөөдлийн жимс пенсиондаг бэлгэлж байгаа шүү. За юу? За баярлалаа. Сайн байна уу найзаа? Сайн. За чамайг хин гэдгүү танилцъя. Намайг Наранбаатарын Солонгоо гэдэг. Солонгоо хэдэн настай вэ? 8. Дөдөн болсон юм байна шүү дээ манай найз чинь тий. Ястаа одоо болсон юм бэ те? Аль сургууль сурж байна найзаа? 31. 31 дугаар сургуулийн 3-ын ямар бүлэг вэ? Б бүлэг. 3-ын Б бүлэг үү? Тий. Багшийн гэдэг. Болроо. Ангийн чинь даргаыг хий гэдэг. Манай ангийн даргаыг Наран Солонго гэдэг. Наран Солонго 1-р салааны даргаыг хий гэдэг. 1-р сар Наран Солонго. Хонгор зул. 2-р салааныхыг. 2-р салааныхыг Мөхчөн. 3-р салааг. Наран Солонго. Басуу. Ваа, Наран Солонго чинь 2 дарга ажил хийд юм уу? Тий. Оо. Чи дарга болоогүй юм уу? Чи дарга болох дургүй юм уу? Дуртай. Тэгж байгаа болох юм уу? Тий. За найзаа. Одоо тэгвэл чи бид гурав бая дуудаад өгөөч. Зуны бараа шиг баясгалантай өнгийн солонго шиг гинэмсгэлэлтэй жаргалтай Монголын саруул өглөө жавхлантай цагийн гигэн туяа бид бол
Түмний ирээдүй гэрэлт нарны хүүхдүүдээ үлийн горихны шуугантай төмөн шуудын жиргээтэй жаргалтай Монголын саруул өглөө жаргалтай цагийн өрийн туяа. Баярлалаа. Ямар гоё дуу тийм бэ? Чи ангига дууны аврагоо. Үгүй юу? Дууны аврагоо та чи ийм гоё дуудаг байж штэ бага. Тийштэй дууны аврагуудаараа заяа найзаа. За. Найзаа одоо шүлгээ уншчихдаг. За. Хэнийг хэн гэдэггүй гэж багш надаас асуулаа. Хэдэн настай билээ гэж бас дахин лавлаа. Аавынхаа нэрийг хэлгээд эцгийнхаа нэрийг хэлдэггүй юм гэж эмээгийн үгэнд эргэлзэв. Нэрийн өмнө аавын нэр нэг учиртай бичигдэг байна. Манай аавын танил маш олон байдаг болохоор аавын минь нэрээр тэд андахгүй намайг танино. Баярлалаа. Нэрээ тийм шүү дээ те. Бид нар чинь аваараа авгалж ааваараа хүмүүс танигддаг штэ те. Хэлгүй яах вэ? Найзаа. Чи том болоод ямар мэрэгчлээ болох вэ? Би том болоо багш. Багш болох уу? Тий. Тэгээ олон хүүхдүүдээр эрдэм нам заах уу? Тэгнэ. Мундаг багш болно үстэй найзаа. Тий. Одооноос сайн хичээх юм бол тэгээд мундаг багш болно шүү дээ. Найзаа, хаав ээжийн хин гэдгүү? Манай аавыг Наранбаатар гэдэг, манай ээжийг Мөнх Туяа гэдэг, манай ахыг Мөнх Оргил гэдэг, манай дүү Генерал гэдэг. Та тэгвэл хайртай гэр бүлийнхэнтэй хайртай шүү гэд мэдчихэд шүү дээрээ. Аав ээж ах дүүдээ хайртай шүү. Манай найзын мэдчихэд дөнгөж цай бүгдээрээ хүлээж аваад баяртай байгаа хаа. Тэггүй яг уу. За одоо найзаа намайг 3 толгоор нүдэ ань штэ. За. 1 2 3. Манай найзын урд бэлэг гарч ир. Апи даби дүги бог. Нүдэ нэгэрэ найзаа. Энэ бол гинтэн бидэг. Гинтэн бидэг таалагдсан уу найзаа? Таалагдсан. Чамайг аав ээжийнхээ үгэнд сайн ордог мундаг охин болохоос өгж байгаа шүү заа юу. За. Тэгээд бас нарган тоглоомын төвд 1 цаг тоглох эхийн бичиг өгж байгаа шүү. За. Бүгд бүрийн мөрөөдлийн жимс PC ондог бас давхар бэлгэж байгаа шүү заа юу. За. За ингээд манай нэвтрүүлэгт орсон маш их баярлалаа. Баярлалаа. Баяртай. Писо амттай бас хүчтэй.